айлд очоод цай уун эрэхтэр суун пив амсчихна. Төв дээр тэр шорон дээр явж явж агаад шинт ингээд цэрүүн газар дээр хөт нуснд ороод гараад ирэх. Чигтэйхэн гоё. Цэвэр ирээс. Яар шарах гарахгүй. Шүвд өвдөхгүй. Чих хамар хоолоо өвдөхгүй. Цэвэр усанд орно. Маргаашнд бол толгой гоё ажиллана. Хөөмид бол манай энэ хүүхдүүд их хайртай. Хөөмид бол гоё л да. Намайг дагаад байдаг шүү дээ энд сургуулийн хүүхдүүд чинь. А сурын сурын.